Улаанбаатар чуулган бүжигч Номоо маань та бүхэндээ торгууд биелгийг танилцуулъя. Торгууд биелгийн маань дотроо жуурдал, их агсал, бага агсал, ховог, савардах, ирээ авирга гэсэн хуваагддаг. За жуурдал маань ихэвчлэн бусад хуваагд биелгүүдээс дотор гарын хөдөлгөөн ихтэй. Ховог савардах гэдэг маань савардах, гарын хөдөлгөөнийг савардах. За тэгээд их агсал, бага агсал байна гэдэг нь ихэвчлэн эрэгтэй хүмүүс гэдэг. Эрэгтэй торгууд бэлдгээ. За та бүхэндээ одоо хийж танилцуулъя.